За ноё Урмагийн орон зай гэдэг 27 настай хүний хэмж мэрэгчлээ. За одоо орон нийслэлийн дөрвөн цэлмжийн төвд дуудлагын хэмжээр ажиллаж байгаа. За яг байгууллагад ажиллаад бол одоо дөрөв төчөлдөө ажиллаж байна. Яг надад өөр ажил сонгох юу байсан л да өөрхийн хэмж ч юм уу тий. Эсвэл өөр юм эмчээр ч юм уу байсан гэхдээ нийслэлийн дөрвөн цэлмжийн төв болохоор одоо бүх төрлийн дуудлаганд очдог. Одоо баг наснаас эхлүүлээд настай хүмүүс ингээд нас харгалзахгүй ингээд очдог дуудлагууд үздэг. Маш их шин шин тохиолдлуудтай таардаг юм байдаг учраас илүү нөгөө өөрийгөө сорих юм зорилгоор энэ байгууллагад орчихсан байгаа. За манай ажлын цаг болохоор 24 цаг яг одоо өглөөний 8:30-аас маргааш өглөөний 8:30 хүртэл ийм цагтаа ажилладаг. За мэдээч хэрэг ажлын 8 цагийг бодвол 24 цаг гэдэг чинь одоо 2 дахин их хугацаа шүү дээ. Ер нь бол тэгэхээр одоо яг тэгэл тэр хугацаанд орж ирж байгаа бүх дуудлагануудтай одоо мэдээч хэрэг зөв менежмент хийж зөв үйлчлэг онцлогоо хийж ингэж ажилладаг. Яг бүхэн 24 цаг учраас шүн мөн ч байсан хамаагүй ингээд дуудлаганд явдаг. Тэрүүгээр илүү онцлог болов. А яг энэ бол айгүй одоо хүн сэтгэлд ер нь бол яг нөө хүмүүс болох теэр 103 гэл тэгэхээр айгүй өнгөцгөн хараад байдсан шиг санагдаад байдаг. Ингээл хүн ингээл үзэл ч юм уу дийлийн хинээ темирхүү ойлголттой тэгэл байдаг шиг санагддаг. Гэхдээ яг эмэгтэй хүний хувьд гэхлээр хүндрэл бэрхшээлүүд болох теэр наандчл одоо гэр оролтын айлуудад нохойтай айлууд байна. За яваад орлоо согтуу хүн байна. За тэр нь яг нэг биш нэг заримдаа бүр маш олон согтуу мөхтөө хүмүүс тэг ингээд байна. За тэгээд өвөл болонгууд бас нөгөө яг машин очих боломжгүй ч юм уу тийм айлууд бас байдаг. Тэр лөө одоо бигсээ бариад ингээд үүрээ далхаад явах чинь тий. Тэгээд одоо тэрэн дээрээс бас нэг айгүй хэцүү юм болохоор нөгөө хүмүүсийн ер нь бол харилцаа бас жоохон хүндрэлтэй санагдаад байдгийн зарим тохиолдолд л гэхдээ яг зөндөө эхэндээ бол айгүй ингээл өөрөө ч нэг нэг дөнгөж төгссөн юм ингээл юу ч мэдхгүй мэдхгүй жоох нэг хүнтэй нэг тиймэрхүү юмдэр очиж үзээгүй хөл хацал үзээгүй тийм үү яг эхлээд ингээд тийм юмдэр очихлоор айгүй бараг ингээд нөгөө айлхлынхаа хүмүүсийг дагаад ингээд хямраад бараг ингээд уйлчих гээд ч юм уу тиймэрхүү юмд бол гардаг байсан гэхтээ яг тухайн үедээ тэгэл өөрийгөө мэдээж би тэр хүмүүсийг ингээд дагаад уйлаад ч юм уу ингээд тэгвэл одоо би юм шиг болчих гээд юм шиг санагдаад тэгээл ингээд айгүй өөрөө ингээд сотроо ингээд за чи өөрөө ингээд айгүй өвтэй байх хэрэгтэй шүү баттай байх хэрэгтэй шүү чи өөрөө энэ хүмүүсийг эргээд тайвшруулах хэрэгтэй дисциплинаар нь тэг мэдээж хэрэг хүнд хартай хүмүүстэй алдсан тийм хүнд эргэж сэтгэл ядаж төрүүлэх хэрэгтэй гэдэг утгаараа өөрийгөө л айгүй тийм дотроос зөргөжүүлдэг юм. За одоо чийл мэдэх хөстөө чадах хөстөө хийх хөстөө ихтэй хин ингээд харьцах хөстөө гэл ингээд өөртөө аюу юу нэг аюу дотор мэдээг амар ажилдаг гэх юм. Ажлын дуудлагад яг эхлээд очиод яг нөгөө ихэр олон хүн байна те. Зөвхөн нэг хүн байхгүй бас хоёр машин мөрөлдлөхөд тэр хүн дотор чинь дор хаяж нэг хоёр хүн заримд нь тэрнээс ч олон хүн байгаа тохиолдол байдаг. Тэгэхээр хамгийн эхлээд очиод яг хэр олон хүн байгаа. За хамгийн хүнд хүн гол нь хаана байгаа юм те тэгэл яг хүндээс эхлээд ингээд менежмент хийгээд авчдаг байгаа. Яг нөгөө гинтийн асуултууд байдаг шүү дээ. Одоо ямар нэг өвчм өвчнгүү байж байгаад ч юм уу те гинт оо тийм гинтийн асуултууд айгүй хүнд байдаг. За хоёр дахь нь бас хүүхдийн ингээд л бас их хүндсдэг. Яг нөгөө гадныхантай харьцуулах юм бол гадныхан чинь ядчил нөгөө нэг туслах, сувилагч юм уу, парамедик гэдэг хүмүүстэй ингээд эмчнэрийн зав ингээд багаар ажилладаг. За яг манай болохоор яг жолооч нар болохоор дийлийн хин ингээд парамедик чиглэлээр ингээд сургагдсан байдаг. Ергээдөө тусалдаг. Тэгтээ яг нөгөө жолооч нар ингээд айлт орохгүй. За яг нэг юм хүнд дуудлагууд дээр очлоо гэхэд нэг нь одоо нөгөө амлуулах тусламж өгүүлж байгаа нэг нь одоо тарамираа сургалж идэх ч юм уу ингээд тиймэрхүү юм ингээд хийх үе аягүй гардаг байхгүй юу. Тэгээ тараага ч юм уу хүмүүс ч ингээд ямар тэгэхээр тийм юм үед бол аягүй хүндрэлтэй байдаг. Амиг сурвалжтай ч юм уу байсан бол гэдэргээл яг тухайн үед бол тийж аягүй бодогддаг.
Мэдээ ч би чадчихлаа гэж дотроо бол би ямар ч гэсэн хүний амин амарчлаа. Тэр хүний чинь ард бүхэлдэн бас гэр бүл гэж явж байдаг шүү дээ. Тийм учраас би нэг биш бод нилээд дүүнд тус хөргчлээд л гэж юу нэл бол дотроо боддог. Ер нь бол хамгийн сайхан нь тэр шүү дээ.